Яаналсааса дүнхийхэ баруун алтай байдаг богд. Бүхэл жарнуудыг нуруунд ангилээсэн бүрэн хайрхан хан ууланд. Булга минж бүргэлдсэн булган голын хөндөд 19-р зууны төгсгөлд аавын хан гэрт мэндлээд алдарт 20-р зууны эцэст амьдралын хан тааллыг төгсгсөн 100 насыг насалж 6 дайтайг тулсан элэг зүрх нэс уяатай эцэг таны гандурсан намтар цадиг юуг тань найрглах хаястай дуул юу. Нэгэн жирийн хүний нэхэн санах намтар нийгэм журам байгуулах үеийн нэгээс нөгөөд шилжих цагийн бүхэл зууны цадиг юм бүрэн утгаараа түүх юм. Нэхэл хатуухарвууд нэгэн зууныг туулахдаа эцгийн минь амьдрал эгэл жирийн боловч алдар тэмцлийн зам байлаа, ариун хөдөлмөрийн жам байлаа. Аавын хан хийсэн бүхнийг алтайдан гიშгсэн мөрийг алсалах шин зууны өндөрлгөөс ажин санаж эргэн дурсахад алаг зүрх догдолж ирнэ, ариун сэтгэл бадарч гарна. Аргамгийн нуруунд гарахлаараа аав минь адуучин болно. Урт бугуйлан эмнэгийн хүзүүнд урам тайхан орхиж барьж авна. Одо тоолон болгох түүний онгон ташаанд ташуур буулган эрс сурыг зөөлрүүлэн элдэх шиг эмнэгийг тэр номхруулж чадна. Айл бүхэнд тусалж алсын ойрын хүмүүст ажил бүхнийг ханжилцах амууч алдарт аав минь. Хадуур баривал хадланч халахын их замд жинж ургац хураах тариаланч улаан нэгсэн өртөөчн. Ууланд мод бэлтгэдэг улсын аян зам застаг хар ажлаас хэзээч уйддаггүй хамгийн чаддаг хүн байсан. Буурн тайлгийн хүзүүг гудайлгаж бух шарын хүчийг бууруулж эмнэг хангалыг эрхэндэн оруулан эзэнгүй ятрын хөрсийг эргүүлэн элдэн шүүлж хөлсөн урсгасан эрмэг зоримг хүн явсан юм. Амрахыг үлмэдэх алжаалыг үргэлж умартах хайр тайхан аав минь хангай шиг түшигтэй аав минь оо. Хар шарын жороотой хангалагсан мордыг сум шиг цойлох агшинд сурн салман шидэн нарийн хоолой дугулж найдвартай зогсоо чаддгийг хүч хурд хоёрон хөлж ундан тааруулдгийг ганц ч удаалдахгүй гаргуун сайн бугуйлддгийг хагшаалынхан халян магтан шар хулстынхан шагшин шуугна. Ойлж цойлууд баригдахгүй ороомор дом бариулах гэж хайв ойрын айлууд хандж түүнээс л гуйна. Адуумалд нүдтэй болохоор алдуул эргэсэд ааваас л асууна. Зүс тод азарга дууны зүг чигийн аавал хэлнэ. Тэнгэрийн дор нүүдэл хөвөрхөд тэндэл аав минь тэмээ ачаална. Тэнгэ таталцсан айлыг ачаалан тэнхэл тунхалд үл хазайх тэнцүртэй ачааг татаж өгнө. Өглөө эртлэн босч үргэлжин ажиллан эхэлнэ. Адуу яруу бичгэлээ амжуулах гэж шуур хайлна. Аажуурах дургүй занган айл хотлоорон үл андана. Уужуухан сэтгэлтэй уул шиг нөмөртэй аав минь уу, алтан дэлхий минь уу. Эцгийн тухай бодож суугаад эглэхэн сэтгэл цэлмээд ирнэ. Хорвоогийн наран цээжинд мандаж 20 сарн зүрхэнд бадарна. Уурлахыг хязээж мэдэхгүй уужуухан сэтгэлд миний аав. Бага ярьж хийдэг
Балга тагшийг амсах боловч хэтрүүлэх гэж үгүй хэмжээ донжин тааруулна. Чингэж балгах үедэн чихнэ чимэгтэй товшууран ажилд мойногсон хуруугаран аялгууг нь олоод тоглолцохно. Алтай нутгийн хан ирчүүлтэй анхны заснаар мөрхөн ан авүргэлцэн явавч амьтны хамраас цус гаргаагүй ариунтан буянтан мон байлаа. Тохтой хан аав минь тогод салга морин дээр тохомтой мэлэн тохож товралхуулж явах тан тоорой бандиг амандан аялж цагаан саарламар цайвар нүрийн ус мэтийг цангнуулан эсгэрдэгсэн. Сайвар алгийн ган унаад сартай шунмар дохтон эмээл дээрэн ташаалдан суугаад эсгэрн жаргаж таашаал авдаг. Ширүүн хар устэй ширхэг чөтлөөгүй шүдтэй яралцсан цагаан лаваа яггүй хөдөр миний лав. Охин хүү гурав тайдан орчлон хорвоод өөрийгөө одоо тойд тооцож явжтэй. Түмэн олондон хүндтэй төвшээ гэдэг хантай туйлын ажилсаг тэр нь тулгат галын бурхан байлаа. Уйлэнд урнааран үгэнд цэцнэрэн инээд нарганаран идэ цагаагаран олондон нэртэй орсон гарсан хэндэж унд тай цайтай урамтай үгтэй сайхан төвшээж минь сарн дор хорвоод хөвгүү дахиндон хайрлан хүндлүүлцээр 81-ийг наслан нартыг оргсон билээ. Хүндхэн ажилд хүүхэд хүргэхгүй. Хэрэг болгож хэлж заагаад ч байхгүй. Харааж загнахгүй, хашрааж алгадахгүй. Толгойг харин илж тоглон наригсан үгээр хаяахан цаашлуулж хайрлахыг л гол болгоно. Аав минь алг үрсийн дотроос амьшигэн хайрлах хоёр хүүгэн эрдэм номтой болгох гэж эрвий хэрэн эрвэж аймаг сумалгсан сургах гэж амьдралын хан бүхнийг зориулсан. Халуун зунаар хатруулан явж өдөр хоногийг өнгөрөн давхиж холын уулд давааг давж ховд хотод биднийг хүргədэгсэн. Хоол ундыг базааж өгнө. Хоргод хорон гэр төхөөрнө. Өвлийн хүйтнэр идэж явуулан өөрөөн заримдан хурч ирнэ. Алс замд мордын туурай амархан элэгддгийг бодож ган тахаар тахлан ганган атнуудыг ямар гангаар тахлах биш те. Тавган нэлэгдсэн тэд там шиг холын замд өвлийн дунд өлөн алхаж өрөвдмөр эцээд ирэхэд харин аав яв янзааран харуулалтан хүрэн бүргэд тэнгэрийн аянаас эргэн буух шиг тэндэл нэг сэргэлэн ирнэ. Эцэг минь ингэж явахтан ирээдүйг нь төсөж бодсон болов. Үр хүүхдэн нэрийн дуурцахыг үнэн сэтгэлдэн таасан болов. Багаас дөрвөн хүүхэд баячуудын үрсийг төлөөлж барьцаанд суралцахад багийн даргадан баярлаж байсангүй. Арын хаалгагүйдэн атаархаж явсангүй. Ах минь 10 төгсч алсын нийслэл рүү жолоо залхад жороо соёлонгорон зардлын бүрдүүлж заяа бэлэгдэн замд нь үтсэнсэн. Их хотын амьдрал амаргүй, ирэх хочхын зардал баггүй. Мөнгө цагаан нүд улаан гихчээр мөнч хэцүүхэн үе байсан да. Гар сайтай хүний угшил сайтай унага намайг анх нурундан гаргасан номхон алг гүний минь удам. Дараа онжилүүдэд давихаа сайхантай жороо алгууд эрдэм ном хөөсөн бидний их зардлыг нөхөж байсан юм. Дэлхийн дайны хүнд жилүүдэд өчөөд оны гамшиг төдрүүдэд шудраг үнэн ялна гэж шуналтад айснууд ялагдана гэж аав минь бусдын адил ахтмар дон аав айлалт ерөөж бэлгэлсэн юм. Атаатан бүхэн дайн таган холдож амар жимэр болохын цагт энх цагийн үйлсийн төлөө эрэмгүй зүтгэх боллоо.
Налайхын үр хайд ажиллах нутгийн залуусыг элсүүлж, аж үйлдвэрийн хөгжилд мал аж ахуйн түүхийд бэлтгэх гэж төлөвлөгөө гарган зүтгэлээ. Хот хорон төглөрч харган бут самандаг хоньны нос тэргүүтнийг ховралт болгох уриалуузан дэвшив улс амьтан чухаарав. Ноос унгас ноолуур хөвөр нөхдийн хүчээр үнэд орж нүднийг болон ховордоод дэл сүүл тэргүүтнээр дээс томхоонч болцгов. Ашиггүй дэх өөрхий тэгтэл ахмад хүн эмч болов. Ах хүний буйр зааж айлын хойморт эзэн сув. 10 дүү миний хэн алив зарлыг даах. Аавын нуруунд дээрээс ачааюуг нь хөнгөлөн ач буйнан хайрлав. Ард олнон зовлонгоос аварч сэргийлэх албаны арьс хөнгөний өвчний анхны отрядыг даргалж алс баруун хязгаард амжилт дүүрэн ажилласан ах пагмаран би бахархан аав ээж минь түүнд баярлана. Өгөөтэй аваатай энэ хорвоод өгөөжтэй буянтай амьдрсан аав минь төрийн нурууг түшилтсэн түмний итгэлийг биелүүлэн ээж хэрэглэгчин хоршооны эхний гишүүдийн нэг болж ардын нэгдэлдэж гишүүнээр илсэн амныхан хэдэн малыг нийгэмчлэн олонны хон дунд байртай явсан юм олбог суудлан эзэнтэй байсан юм. Миний сайхан торгууд түмнийг минжит булганы ариун нутгийг ардын төрөөс ихэд анзаарч анхаарал халамжаан чамгүй тавьсан да. Шинхэн түүхийн үнийн явдлыг шинжин харж иргэн санваас торгууд нутагт урган төлжсөн томоохон газруудыг сэргэм бодвоос. Мал аж ахуйн машинт станц жин дарах үйлдвэрийн артил жимс турших өргөн талбай энэ нутгийн алдран болов эгэл олны хөдлөмөр буцаллаа. Алтан заадах болгон голдон 13 овоотой хангайдан эрдэмхөө 2 сургууль эмнэлгийн сум дундын газар ардын бэлэг авьяасны аштын сайхныг тодруулсан соёлын төв клубтай соён гэгэрүүлэх хувьдастай олон байгууллага бий болгов очоочин ирээчин байрлан жаргав. Аав минь энэ бүхнийг үзэж ажил хөдөлмөрөөрөө нутгаан чимэж хашаа сарвч бариад завгүй хадлан өвс бэлтгээд завгүй таря буудай таринхан тарвус чимэс сургууланхан булг шанд сэргэнхэн булган голыг хашилцанхан цуслангийн зам засанхан зүлг мод суулганхан зай завсаргүй ажилд зав чөлөөгүй зүтгэж билээ. Бөглүүлтэн хязгаарт бүхэл насаран зүтгсэн бичиг мэдэхгүй ч ухан сарвал биеийн хөдөлмөрөөр бүхнийг чадсан миний аав ухаалаг мэрэгэн ард байсан. Нүүдэлчин өмгийн хэв заншлаас нийгэм журмын соёлд шилжсэн үе зууны галгасан дэвшсэн өвөрмөц түүхэн тэр үед ардын цэцэн ухаанаас эрхэм арга билэг байсан гэж үү? Эхээс хоёулах нан төрөөд эцэс тунчран үлдсэн эр ганцын амьдрал туулах энэ ертөнцийн жамдагсан аав минь амьдрал тэмцэл ариун дагшин бурхны зарлиг тэнгэрээс оноож заяасан тавилан төрөгч байж удаа. Аав минь амьдралыг ард олонныхтой жичин бодвол гариг дэлхийн олон Монголын гар цаагүй малчин ардын машингийн мөртлөн магад олон хинжишээ. Үртэй хүн жаргалдаг билээ. Үндэстэй мод жимсэлдэг гэлээ. Буурлаа минь хүүхдүүдийн хэм буйны гэтлэн насан эцэст орон хотын хүн болж оосрөвчгүй орд өргөөнд ач нарааран хүрээлүүлэн аз жаргалыг амссан юм. Товч даран гэрлэн асааж, цоргонын ус авч, зуудтай өвөл дарахыг мэдэхгүй, зуны халуунд цанхыг үзэлгүй. Хамаг юм бэлэн зэлэн хайртай хүүхдүүд нь ирэн очин насаран үзээгүйгэн үзэн жаргасан юм. Насны хан эцэст буйнан гэдэлсэн юм. Тэгэхэд аав минь нарны дорх уудам хорвоод 60 нэлээд гарн настай
жаргал гэгчийг үдсэн бэлээ. Жаргалын зам нэглэн жаргалын амар баяр жарн хэдэн насандан жаргах хувьтай байж. Алтан хорвоог туулахтан аав ээж хоёр минь эмгэг өвчин тусаагүй эмлэгт хөр хэвтэйгүй. Төмний минь буян хишиг төрийн минь сүлд өршөө.